Стилтер хийчихв. Камер цонхоо шидэгдэж шүү. За энэ. Өмнө загс өрнө гэж нэг юм их юм болчихсон юм байна. Яасан гинэ? Шөө. Юунаас нэг. Яа, вот битүүш тааш бүр. За энэ манай лимонсын дуучин ингээд загс өрөө сууж байна. За самсгар манайха юу атсан. За тэгэхээр за Монголд ч нэг юм яриа байдаг да одоо жишээлбэл залуу үеийн хүмүүс одоо хийх юм байдаггүй те одоо нэг бол одоо яа гэм PC тоглодог, нэг бол одоо хичээл хамаа байдаг, нэг бол одоо шоу зингээ хөөдөгч тийм үү одоо ер нь бол нэг хийх юм байдаггүй гэсэн бас нэг тийм цуу яриа гэх юм уу те нэг тиймэрхүү яриа бол байдаг. За тэгээд бид нар ерөнхийд нэг ярилцж байгаад нэг ийм цуврал хэдэн бичлэг хийж үздэг юм уу гэж шийдсэн юм аа. За энэ бичлэг маань яадаг вэ гэхээр за өнөөдөр одоо Монгол улсад ер нь хийж болох юм юу гэдэг юм байна. Одоо хөдөө гадаа явхад хаашаа явбал гоё юм байна. Хоттой юм хийх юм бол хотод бас юу хийвэл гоё юм байна. За нэг ойрхон амралтын газар жишээл гарах юм бол тэнцээ одоо хийх юм юу гэдэг юм байна. Энэ бүхнийг одоо та бүхэнд юм танилцуулж одоо юм ревю байдлаар одоо хүргэдэг юм гэдэг бичлэг хий гэж бодсон юм аа. За тэгээд бас эхлээд та нарт бас нэг юм хэлэхэд бид нар бол одоо ямар нэгэн байдлаар тийм мэргэжлийн студийн хүмүүс бас биш одоо мундаг тоног төхөөрөмж одоо камер бол бидэрт байхгүй одоо байсан ч гэсэн бид нар энэ бүхнээ одоо яаж ашиглахаа бас мэдэхгүй зүгээр л бид нар өөрсдийнхөө сонирхлоороо иймэрхүү хэдэн бичлэг хийж байгаа шүү. Тийм болохоор бас та бүхний саналыг бол бид нар ямагт одоо хүлээж авахд бэлэн. За тэгээд бас ямар нэгэн туршлага дутсан одоо бид нар бас ингэж хийчих байсан юмыг бас ингэж хийсэнгүү дээ гэж бодогдох юмнууд бол бас гарах байхаа. Тэгээд мэдээж хэрэг бид нар яваандаа энэ одоо хэдэн бичлэгүүдийг хийх хугацаанд бол ихэм сурах бах. Тэгээд бас чадхаатаараа одоо нэг та бүхэнд хүрэх контент улам бүрл одоо чанартай одоо яг тийм бодит мэдээлэл хүрэх байдлаар одоо хөгжүүлж одоо ингээд улам гоё болохыг бол хичээцгийнэ. За тэгээд манай найзууд донд маань бас тийм загсан дуртай бас нэлээд гайгүй одоо хоббитоо тэгээд тэр загс одоо зайд загс өртөө Улаанбаатар одоо Монгол улсын хаана очиж загс өрөл зүгээрээ тийм ямар төрлийн загсыг ямар үед нь яаж барьдیں одоо ямар уурга дэгээ ашигладیں те уурга дэгэнд ямар өгөө шийвэл ямар загс баригддیں загснууд одоо аль үеэр одоо нэг үржлийн үе нэ одоо загс барьж болохгүй үе гэсэн үг шүү дээ ямар үеэр загс барьж болдیں тэгээд ерөнхийдөө бол энэ бүхнийг бол айгүй сайн мэддэг найз маань гэдэм аа тэгээд бид нар бүгдээрээ хоорондоо ярилцж хагаад за эхний ээлжинд хэдүүлээ бас бид нар үе үед нэг яв загс барьдаг байхгүй юу тэр найзаагаа ерөөхдөө дагаад гэх юм уу. Эхний ээлжинд хэдүүлээ үгийн нуур явж үзье. За үгийн нуур дээр очиод одоо нэг яаж загс өрт юм байна. Ер нь үлийн загсчлагддаг бас ямар байд юм байна. Энэ бүхнийг бас та бүхэнд танилцуулъя гэж одоо ингээд үгийн нуур дээр бид нар очиод тэнцэнэ одоо та бүхэн зориулаад ингээд бичлэг хийгээд одоо ингээд бэлэн болсон контентыг бол та нарт ингээд хүргэж байна. Тэгээд та бүхэн тухлан сууж таалан сойрох цаана нөө. За тэгэхээр хэдүүлээ эхлээд шууд чухал юмнууд яриа авчи. За эхлээд үгийн нуур руу явах бол ер нь бол их амархан. Одоо ихвчлэн замын бараг 80-90% одоо засмал шулуун замаар явсаар байгаа очино. Ерөөс бараг чигээрээ явсаар байгаа л очино. За тэгээд үлдсэн нэг 10-20% нь бол бас одоо сайжруулсан шорон зам их юм уу те. Тим замаар явсаар гад хүрнэ. Тэгээ нэг гайгүй өндөрлч гсэн юм уу эсвэл том дугуйтай плюсээр бол яваад очиход бол боломжтой. Тэгээд мэдээж хэрэг бас хамаагүй давихгүй одоо явахгүй бол шорон зам дээр чинь цасан дотор мотор орсон чулуун молоог бас мэдээтэй явахгүй бол хамаагүй давхиж байгаад бас доотлоо цохих магадлалтай. Хэрвээ том машинтай бол үгийн нуур руу явхад бол ямар ч асуудал байхгүй. Ерөөсө чигээрээ сайхан явсаар байгаа л яваад орчин. За тэгээд Google Maps-аас бол ерөнхийдөө мэдээлэл авахд бол Улаанбаатар хотоос үгийн нуур ороход бол 341 км-ийн зайтай. За тэгээд 341 км бол та одоо хэр хурдан явснаас шалтгаалаад бол 4-өөс 5 цагийн дотор бол яваад очин. Тэгэхээр бас замдаа бас жоохон хол явах нэ гэж бас тооцох хэрэгтэй. 341 км бол яг очиход хэдийн амархан ч гэсэн бас нэлээд зайтай хол газар. За тэгээд замын бас нэг 60-аас 70% нь бол утасны сүлжээ бол ямар ч асуудалгүй барина. Замдаа явж байхад бол барина. Тэгээд шорон зам руу орсон тохиолдол бол хэсэг хугацаанд салдсан байлээ. Гэхдээ ер нь бол гайгүй явж идэл нэг мэдгэн сүлжээ одоо буцаа ороод ирчдэг. Утасны сүлжээн дээр бол бас нэг санаа зовоод байх юм байхгүй. За тэгээд дээрэс нь хэрвээ таны гар утсан дээр одоо
Google Maps ч юм уу эсвэл өөр ямар нэгэн байдлаар тийм офлайнаар өөрийнхөө локейшн GPS асааж агаад би одоо яг хаана байна гэдгийг үзэж болдог тийм аппликейшн байх юм бол явхад бол бүр амраа зүгээр замаа харж байгаа л за энэгээр одоо нэг замд явж хахад нэг 2 3 удаа салдаг замд харна. Энэгээр ийшээ ирэх юм, энэгээр ийшээ ирэх юм гэдэг бол харчих боломжтой. За тэгээд ерөнхийдөө бол 341 км гэдэг бас тийм богино зай биш болохоор машиныхаа банкыг бол бас овоо дүүргээд гарах хэрэгтэй. За бид нар бол плюс 20-оор одоо банкын нэгэ тулталан дүүрэхэд бол яг явчаад буцаад ирэхдээ бол бид нар 2 зураас дөөлчихсэн байсан. За тэгээд хамт явсан хүмүүсийнхэн маань одоо ланд 100 бол бензиний нэгэ тулталан хийхэд ямар ч байсан яваад ирэхэд бол нэмж бензин хийгээгүй. Яг хэрэг хэмжээнд бензин үлдсэн байсныг бол би өөрөө хараг болоод хэлж мэдэхгүй. Ямар ч байсан банкад тулталан хийчихэд бол очиод буцаад ирэхэд бол нэг асуудалгүй. За тэгээд замаараа бол явж итэл нэг номингийн wholesale юу илээ нэг том нэг юу гэдэг маань худалдааны газар гэдэг. Нэг бол тэндээс авч болно эсвэл замдаа одоо тааралцаа одоо нэгдүгээр дэлгүүрийн тэнцээ чинь бас нэг том дэлгүүрүүд байдэн шүү дээ. Нэгдүгээр хорооллын тэрүүгээр том дэлгүүрүүдээр ороод одоо замдаа одоо ингээд идэж уух одоо жижиг сажиг одоо боо нэг талах малх яам ч гэдэм үү те эсвэл тэнцэнэ очиод хэрвээ эднийг жуулж байгаа бол одоо бэлэн гомн ч гэдэм үү эсвэл одоо хоолыг нэг жижиж байгаа бол одоо тэр хүнс бүтээгдэхүүнүүдээ замаараа бол ерөнхийдөө аваа явчихнаа. За энд бол та бүхэн одоо хэрэг хэмжээний одоо нэг олуулаа явж байгаа те хэрэг хэмжээ хэр удаан тэнцээ байх юм яг хэрэг хэмжээний юм идэх вэ гэдгээс шалтгаалаад бол ерөнхийдөө тооцоо нэг 60,000-аас 150,000 төгрөгийн хооронд ч юм уу гарах боломжтой. Энээс бол мэдээж хэрэг доошоо явж болно, дээшээ явж болно. Зөвхөн хамгийн гол нь та бүхний өөрсдөө чинь хэрэгцээнээс шалтгаалх үе нэг юм л да. За тэгээд замдаа гарлаа та юуг анхаарах вэ гэх юм бол мэдээж хэрэг одоо та бүхэн бас хамаагүй хурдтай битээ яваарай. Одоо нэг өнгөрж байгаа машинуудтай сайхан гэрлээ шилжүүлж өгж байгаа тий өөдөөс нь хурц гэрлээд тусахгүйгээр. За тэгээд шөнө орой үед шаранхууд одоо наргүй үед бас яваад бол ерөнхийдөө дими гэж зөвлөмөр байна. Гэхдээ яг одоо зам нь бол дайжгүйлдэ. Тэгтэл мэдээж хэрэг одоо ер нь харанхууд жишээр бол шөнөөр бол хөдөө замд одоо ингээд явах бол угаасаа хизээд дими асуудал байдаг. За тэгэхээр өвлийн үед бол ерөнхийдөө бас нэг жоохон гигээ орох үеэр явахгүй бол эсвэл гигээтэй байхад ч юм уу. Тэгэхээр нэг үүрийн нэг хэд 6 7 гэж дотоос гардаг ч юм уу те. За тэгээд 6 7 гэж гараад одоо яг ингээд 10 11 12 гээд үеийн ор дээр очиход бол яг ингээд гой нар мандчихсан ингээд дулаан орчихсан яг цаг агаар гоё яг таарцсан үед нь очт юм бэлээ. За тэгээд эхний ээлжинд бол одоо нэг урд нь очиж үзэж байгаагүй жоохон туршлагагүй жолооч орно болохоор яачдаг юм бэлээ. Нэг шорон зам дээр очиж салахтаа жоохон төөрсөн ичтэй юм бэлээ. Яг го цаашаа яг очихдоо бол угаасаа GPS харж агаад яаж явах вэ замаа дагаж явсаар агаал ер нь очичдаг. Нааша буцаад яг харих замдаа нэг төв зам руугаа гарах гэж жоохон төөрөх асуудал үүсч магадгүй юм бэлээ. Айгүй бол шорон зам чинь салаа олон замтаа яг ямар замаар явсан зөв бэ гэдгээ бас юу гэх тийш очиж явахдаа сайн нүдэлж авах юм бол буцаж явхад хэд ч нэ бас амар байх юм байлаа шүү. За тэгээд өшөө танд хэрэг болох зүйл их бол мэдээж засанд явж байгаа юм чинь одоо өвлийн уурга авч явах хэрэгтэй, өгөөшнүүдээ авч явах хэрэгтэй. За тэгээд мөс цоолдог байхгүй юу? Ингээ том өрөмдөө. Тэгэн гот тэр мөсөө цоолоход том урт тийм бас мөсний өрөм гэж юм бас хэрэг бол. Тэг мөсний өрөмөндөө зориулаад ир гэж бас хэрэг болно. Одоо өрөм чинь бас эртээ ээж мөсөө чинь цоолно шүү дээ. За тэгээд тэрнээс гадна одоо өөр одоо идэж явах юм одоо халуун хувц сунаар те. Тиймэрхүү юмнуудаа бол ерөөхдөө базаачхад бол өгөөний урлуу очиод бол бас сонирхолтой бас юм мэдрэмжийг бас аваад ирэх боломжтой. За тэгэхээр бид нар нэг ийм газар буулаа тэр уртлын ногоон дээвэртэй дотор пишнтэй юм байшин байт юм байна. Чинь юу нэг шөнийн 40,000 төгрөгөөр. За тэгээд юу ч гэсэн хашаа дотрыг хөөрөх нэг юм жижиг муурын байшин готтой. Одоо яагаад ч муурын байшин гэдэг юм гурвалжин дээвэртэй болохоор муурын байшин гэдэг нэг надад л айгүй хөөрхөн санагдаад байдэ. За тэгээд ийшиг ингээд таараад. За тэгээд эндээсээ бол тийшиг ингээд нуур маань байгаа. Энэ одоо яадаг ч байшин. Тэгэл нэг ийм газар ирээ буучлаа. Энэ бол дотроо бол бас их боломжийн. Яг нэг тал нь жоохон хүүтэн лээ. Нөгөө тал нь бол аягүй дулаахан дайжгүй лээ. Тэгээ бид нар харин хүүтэн өрөөнд нь унт зазаар харин шүүн гайгүй бас хоолоо молоо өвдсөнгөө гайгүй сэрлээ. За тэгээ нэг ийм газар ирээ буулаа. Гадар манайхан бас замаар явахдаа бас жоохон мэдээтэй боломжтой байхгүй бол бид нар харахгүй шүн 12 өнгөрч яхад ийш чинь яарад ороод ирсэн. Тэгээ нөгөө нэг Прус маань болохоор араасыг дагаж явж ирсэн. Жоохын үгүй нэгээд энэ цас руу яваа орсон чи доорс нь чулуу зөгчөж. Тэгээ нөгөө нэг доотлын хамгаалтыг навьж юм
Магилгаад нэлээд бодоолгоо ицсэн. Тэгэхээр бас манайхаа иймэрхүү өндөрлөөгүй одоо энэ Cruise маань бас нэлээд том дугуйтай байхгүй даа өндөрлүүлээгүй. Тэгэхээр иймэрхүү өндөрж бариагүй машинтай явж байгаад бол юм бас болгоомжтой байхгүй бол бас асуудалтай байд юм шүү. Энийг бас хаах юм бас бодож авч хэлцээрэй. За тэгээд дотроо болохоор юм байт юм байлаа нэг юм пишнтэй. Тэгээд пишн хан руугаа яваа очихсан болохоор бас нэлээд гайгүй дулаахан талтай. А энэ болохоор нөгөө дулаахан өрөө нахгүй нөө бидний нөгөө талд нэдэг арай жоохон хөдөө өрөө. Яг дотроо бол ерөнхийдөө нэг иймэрхүү бүтцтэй дотроо 3 ортой. Тэнгууд цаанаа ширээтэй. Тэгээд ер нь бол гайгүй юм байл л дээ. Тэгээд цаанаасаа бол нөгөө нэг энэ кампингийн газрын хүмүүс нэг янз бүрийн хоолны захиалга авдаг юм байл л дээ. Тэгээд иймэрхүү хэмжээний одоо цовинг одоо жишээл 5,000-аас 20,000 төгрөгийн хооронд өөрсдөө одоо яа одоо хэр тохиролцоо хийх үү эсвэл хэр хэмжээний хэмжээгээр идмээр байна гэдгийг бол ярилцаад бас зохицуулж болдог юм байл л дээ. За манайха энийг гэртээ дөөрөж болохгүй шүү. Do not try this at home. Юу ийж одоо ямар амар юм бэ одоо. Зүгээр явж чажуркэд нутгийн дээлтэй залуу барьж өсрөө машинаас бариад байгаа яах вэ? Төмсөг бүйтэ. За үгийн нуур дээр хин хамгийн дөр мөс цоолгоо чаленж хэлчих чинь одоо ингээд. За цагаараа. Ингээ баг багаад байгаа юм ш. Нэг нь өрөмдөгч, нэг нь цэвэрлэгч. Яа. Тэгээд энэ. За, эмочка. Оо, мундаг. Энийг тулцсан гар нэг шиг байна. Энэ GoPro-то гэсэн шиг. Гээл бэл үсцээ. За, гараад ирсэн. За го. Начигнууч даа. Яана. За энэ удаагийн туслахаар чинь тэнгис. За одоо соголт гэж шүү. Соголт. Мөсөн цэвэрл. Цасан цэвэрл. За. За хоцсон ярьсан өгнө. За ухад ямар байт юм бэ? Энэ одоо орой унтаад ядарсан. Ядарч ирсэн. Хожигдсан үнэлсэн байхгүй юу? Цоцсон. За өөр сэтгэл ямар байна юм? Одоо энэ нөхрөө чи бас зүгээр пят нөлтлөө шүү дээ. Хүү бузарлаа шүү дээ. Хоноогоороо зүгээр хугацаагаар зүгээр будаа болгоно шүү дээ. Өглөө хугацаа байсан ихлээ. За ядарсан баг. Өрсөлдөгчөөр хөндлөж байгаа юм байна шүү дээ. Гэтэ энэ чинь шинэ өрөм ашигласан шүү дээ. Яг цоо шиг. Тэгэхээр нэмэх 15 секунд өгнө үү. Эрдэлтээ өн дараа өгдөг шиг лээ. За их мөрөнд дөлгөө аа. За энэ. Тэр дунд чинь нэг 5-аас 6. Өвлийн уурга гэж нэг иймэрхүү юм байдیں۔ Зуных чинь бол учиргүй урт юм байдیں шүү дээ. Ингээл далааж ирж байгаа шийддэг. Өвлийнх бол ингээл богинохоо. Ингээл энүүхэндээ дамартаа. Тэгэн гот урдаа нэг кольцоо нэг богинохоо. Энэ нэг үү? Тий, тэгэн гот энээсээ ингээл доош шууд нөхрөөгөө ингээд юу н орчдөг. Сатурк н орчдөг тий. Доороо нөгөө балансир гэдэг энэ өгөөшлээд юм шиг байгаа юм л та. Яагаад балансир гэдэг? Юугааж баланс хийдэ? Асуу чи яагаад юу тоглоом Өөдсөн ш тоглоомоос гарсан. Загасчин болсон. Энэ залхуу хүмүүс гэдэг нэр учраа олцгоох юм. Машинад иргэд нь очиод тавьчихсан. Тэгэн гутаа нөхөн тэнчээ. Тасан бэргэж байгаа. Заамшчихсан бид нар бол өөртөө барьж чадсангүй өөрөний барьсан онцомгийн бичлэг хийгээл шүсээ гожуулаа. Өрөнгөө байна ах. Харин. За нэг ийм амтал байт юм байна да.
За бид нар ч нэг иймэрхүү юм хийж үзээд бас эд юм сурч авч байна. Одоо жишээлбэл ингэ тийм ээ. Камераар өвөл бичлэг хийгээд ёстой хэцүү юм байна. Яадаг бол нэг батарей жоохон байж байгаа л хөлдчихдэг. Тэгэн гото цэнэг суучдаг. Ямар азар бид нар хоёр батарейтай явсан. Одоо нэг батарейг ингээд ашиглаж байгаа нөгөө батарейг кармандаа хийгээл дулаацуулж байгаа байхгүй. Тэгэл ингээд тэгжээд л нөгөө батарей нь хөлдсгийгээл буцаад яачна. Нөгөө нэг батарей суучин. Тэгэн гот дулаацчихсан батарей гаргаж ийл хийгээл нөгөө батарейгаа дулаацуулна. Тиймэрхүү байдлаар л үзэж юм да. Цаг одоогоор бол ерөнхийдөө 9:12 болж байна. За тэгээ манай хоёр маань тэнцээ урт өрөмтэй өнөөс өрөн гоох гээд яваад ч уулзж байна. За тэгэхгүй бол бидний өрөн маань өөртөө уртцагчгүй болохоор жоохон асуудалтай талтай байгаа гэдэг. За тэгээд ер нь бол ингээд ийм газар л яваад байна да. За би одоо энэ ярьж байгаа хүний хувьд бол би өөрөө загас одоо юу гэх юм аюу тийм сайн мэдхгүй одоо тийм учиргүй хоббитой хүн биш одоо нэг булаардаггүй ингээд дөнгөж тэгээ шинээр суралцаж эхэлж байгаа хүний зүгээс ингээд ярихад бол загас гэдэг бас тийм бас сонио амтаа одоо ингээд баригдах үедээ баригдана баригдахгүй үед бол үнэхээр баригдахгүй бас нэг тийм тухайн үеийн нэг тийм азсны асуудал ондооны асуудал гэж бас үнэхээр байд юм шиг байгаа юм л да. Зарим үед бол одоо ингээд үнэхээр ерөөсө баригддаггүй ингээд аюу олон газар нөхөц золол хийж үзээл одоо ерөөсө тийм урганд нь одоо өгөөшийг нь хацдаггүй маа гэд ядаж үржээ би ярэж мөрөгдөггүй одоо тийм тохиолдол байдаг. Зарим тохиолдол болохоор ерөөсөө ингээл нөхөө цоолол уурга хийгээл баригддаг тохиолдол бас байдаг. За тэгээд одоо иймэрхүү аяллууд бас юу яг бас нэг тийм загас барихтаа ч биш нэг хамгийн гол нь ингээд найз зөвхтөрөө ингээд хамтдаа ингээд агаарт гарцаагаад одоо ингээд хоорондоо ярилцаад хууч хөрцөөгөө ч юм уу те. Нэг иймэрхүү байдлаар нэг цагийг нэг тийм эрүүл өнгөрөөх одоо бас зүгээр нэг хоттоо одоо нэг юм газар уушин газар суудаг ч юм уу эсвэл одоо хоолны газар суудаг ч юм уу ингээ байж ирсэнд орол одоо бас заримдаа бас ингээд нэг гадагшаа гарч ин хамаагүй тийм бие болон сэтгэл санаа одоо тийм оюун ухаанд тийм эрүүл юм шиг санагддаг. Тэгээд бас энэ завшааныг ашиглаад мэдээж яриг хэлэхэд бол одоо загсыг бол одоо яг сонирхогч те одоо ингээд спорт гэдэг утгаар нь хардаг эсвэл хобби гэдэг утгаар нь хардаг. Энэ хүмүүс маань өөрсдөө ингээд одоо загсыг одоо бас одоо ингээд барихтаа тийм их хэмжээгээр нь барьдаггүй те ингээд нэг өөрийнхөө сэтгэлийг ханах нэг цөөхөн хэмжээний загсаа барьж чаад тэгээд эсвэл одоо ингээд тийм жижигхэн загс таарлцсан тохиол буцаагаад ус руу нь хийждэг ч юм уу иймэрхүү байдлаар нөгөө нэг байглаа тийм хүн бас нэг хүндэлдэг тийм загсч бас байдаг юм байл л те тэгээд зарим талтаа бол одоо бас загсны асуудал бас нэг жоохон асуудалтай одоо ингээд өв болноор амар ихээр нь одоо ингээд барих бас юм харамсалтай одоо явдлууд гардаг одоо эсвэл одоо нөгөө нэг усанд нь юу гэдэг тесрэг бөмбөгийг дэлбэлцдэг ч юм уу тэгэн гот айгүй болноор нь загсыг ингээд 8-ны зорилгоор одоо ингээд ашиглах гэдэг ингээд титрхи ихээр барьсаар хагаад одоо ингээд устгалд оруулах тийм аюулаас учруулдаг тэгэхээр манайхан бас мэдээж хэрэг одоо загас барьж барьдаг загасчд маань бол одоо надаар хэлүүлэлтгүй мэдж байгаа. Загас барьдаггүй хүмүүстээ та бүхэндээ бас одоо ингээд хандаж хэлэхэд бол та ингээд загасны ингээд бас сонирхоотой ингээд загасны хоббитой болё, найз нөхдөд дагаж явъя гэж бодож байгаа тохиолдол бас бодож авах хэрэгтэй шүү. Бас загасыг их хэмжээгээр нь бас ингээд юу ингээд бариад ич бас болохгүй. Бас байгаль их орондоо бас гүндлээд ингээд одоо цөөн дооноор нь ч гэх юм уу эсвэл одоо хэрэгцээндээ ч гэх юм уу эсвэл сонирхлоо дарах байдлаар ч гэх юм уу хорхоогоо дарах байдлаар ч гэх юм уу те ингэж явсан нь бол хамгийн зөвтэй зүйл юм шиг байлаа шүү. За тэгэхээр манайхаа үгийн нуур гэж нэг ийм газар байт юм байна. Ингээд ийм сайхан үзэсгэлэн байгальтай, илбэг загастай, цэвэр сайхан агаартай, хөрхөд амар зардал багтай. За тэгээд найз нөхдөөрөө ирээд амраад сайхан байглаа үзээд явхад бол нэлээд гоё тийм тохиромжтой гоё газар байна. За тэгээд бид бүхний одоо та бүхэнд хүргэх одоо энэ шинэ цуврал ангиуд маань бас та нарт сонирхолтой санагдсан байх гэж найдаж байна. Тэгээд бид нар боломжтой болвол одоо дараачийн ангиудаас бас өөр одоо олон газруудыг одоо та бүхэнд бас үзүүлж танилцуулах бас хүсэлтэй байна. За тэгээд заавал бас өдөө гадаа явахгүй бас Улаанбаатар хот дотор бас хийж болох юмнууд юу байдэн те одоо гоё очих газар бас юу байд юм байна. За тэгээд цаашлаад Монгол улсаас гадна бас юу байна гэдэг юм. Нэг иймэрхүү байдлаар бас та бүхэн нэг танин мэдэх хүн юм цуврал бичлэгүүдийг бас хийж өргөж байхыг бас хичээх болно. Тэгээд энэ ангийг маань үзсэн та бүхэнд маш баярлалаа. Тэгээд дараачийн анги дээр хэдүүлээ дахин уулзцгаая. Өдөр баярлалаа.